Улсын хурлын дарга эрх мөшөөдөө хөгжим эрхэлтэй хүмүүс эрхийн тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн 33 дугаар зүйлд оролцогч улсууд өөрийн эрх зүйн болон засаг захиргааны тогтолцоонд нийцүүлэн өөрийн улсын хувьд шаардлагатай нэг болон хэд хэдэн бие даасан механизмыг оролцуулан энэхүү конвенцийн хэрэгжилд хяналт тавих, дэмжлэг үзүүлэх, хамгаалах бүтцийг байгуулах, томилох, эхчүүлэх тогтвортойгоор ажиллаулна гэж заасан. Мөн хөгжим бэхжилтэн хүний эрхийн тухай хуульд тус хууль болон бусад хөгжим бэхжилтэн хүний эрх хөгжил хамгааллын талаар холбогд хууль тогтоомжийн хэрэгжлийг бодитоо болгох, хэрэгжилтэнд хяналт тавих чиглэлээр үндэсний хэмжээнд ажиллах хөгжим бэхжилтэн хүний асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага бий болох талаар тусгсан байна. Түүнчлэн хөгжим бэхжилтэн хүний эрхийг хангах үндэсний зөвлөлөөс хөгжим бэхжилтэн хүний асуудлыг хариуцсан агентлаг байгууллага талаар зөвлөмж гаргасан болно. Хөгжим бэхжилтэн хүний эрхийн тухай хууль, нэгдсэн үндэсний байгууллагын конвенц, үндэсний зөвлөлийн шийдвэрийг хэрэгжүүлэх зорилгоор хөдөлмөрийн онгоцны яамны харьяанд ажиллаж буй сэргийн засалт сургалт үйлдвэрлэлийн төв, төрийн өмчит улсын үйлдвэрийн газрын статустайгаар ажилладаг төвийн бүтэц зохион байгуулалтыг өөрчлөн хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын эрхлэх асуудлын хүрээнд засгийн газрын хэрэгжүүлч агентлаг хөгжим бэхжилтэн хүний хөгжлийн ерөнхий гадаад байгууллагаа төслийг боловсруулсан болно. Газрыг байгуулснаар хөгжлийн бэхжилтэн хүн олон нийт хамт олонны хүрээнд хөгжих, тэдгээрт үзүүлэх нийгмийн үйлчилгээ хүртээмжтэй болж салбар дундын үйл ажиллагаа өргөжин, дотоод гадаадын хамтын ажиллагаа өргөжин хөгжин гэж үзэж байна. Түүнчлэн хөгжлийн бэхжилийг эрт илрүүлж нийгмийн үйлчилгээг тэгш хамруулан хөгжүүлэх, хөдөлмөр эрхлэх чадвартай иргэдэд ажил хөдөлмөр эрхлэхтэн дэмжлэг үзүүлэх, тэдэнд ээлтэй, хүртээмжтэй нийгмийн зөвлөлийн дэд үтцийг бий болгох талаар ахиц гарна гэж үзэж тооцож байгаа болно. Сэргийн засалт сургалт үйлдвэрлэлийн төвийн 31 ажилтныг төрийн захиргааны албанд шилжүүлэх замаар хүний нөөцийг бүрдүүлэх ба төвийн дэргэдэх протез ортопедийн үйлдвэр, мэрэгжлийн боловсрол ур чадвар олгох сургууль, сэргийн засах төв гэсэн 3 төв нь агентлагийн дэргэдэх төсөлд улсын үйлдвэрийн газраар ажиллах юм аа. Ийм бүтэц зохион байгуулалтын арга хэмжээ авч ажилласнаар 2018 онд нэмэлт оронтой төсөв шаардахгүйгээр ажиллах бүрэн боломжтой гэж бид үзэж байна. Тогтоолын төсөл нь Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын олон улсын гэрээ болон бусад хуультай нийцж байгаа бөгөөд тогтоолын төсөлтөй холбогдуулан шинээр болон нэмэлт өөрчлөлт оруулах хүчингү болсон тооц хууль тогтоомжийн төсөл боловсруулах шаардлагагүй болно. Улсын хурлын гишүүд таахын энэхүү тогтоолын төслийг хилдсэн дэмжиж өгөхийг хүсэж байна. Баярлалаа. Чин зөв сайд баярлалаа. Төслийн